тоглолтоо болцолчихчихэд. Тэ. Яхо. Асаагүй зүг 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 тоглолтоо болцолчих. Астгүй. Астгүй. Тэ. Зүгээр жоол болцолчих. Бадарсан юм аа. Харин тийм ээ. Хөө байна уу? Төрхүүдээ одоо. Харин яах вэ? Натуралж болж байна. Натуралж болох хаа. Натуралж болж байна. Зочшин буугаа дээр шойдо төрчих идвгүй. Тэгээс санаа жилэрч. За. За, машин өвдөрсөн. Тэгээд асуурт дээр явчихж ирж үлдээч ахын машиныг аваад тэгээд одоо хойшоо хандгаат руу битгэл рүү одоо хөдлөх гэж байна. Машин нэлээд удах юм шиг байна. Тэгээд ахыг үлдээчлээ. Ахын ялцлуучад ардаас авчрах уу хаа. За, явцгаая. Онцгой бүтээлийг оригоос